Энэ гоё юм байна те, уг нь энэ хоёр. Энэ чи одоо энэ эмэгтэй чи аймар буцаад тренд болчихсон байхгүй. Ийм болоод байгаа байхгүй хүмүүс. Тийм. Юу байцгаана хүмүүсээ. Одоо өнөөдрийн бичлэгээр бол бид хоёр мейкап хийх гэж байгаа тий. Максаар нүрээ будуулна. Тийм, би нүрийг будаж өгнө. Гэхдээ ямар будаг будуулах вэ гэж яагаад нэг одоо яг тренд болоод байгаа 2000-ад оны K-pop star Hyori гэж хэлдэг. Hyori юм болоо, Hyori юм болоо. Би бол нээх мэдэхгүй. Гэхдээ тэр эмэгтэйгийн будалтыг дээр яах чинь. Анхны удаа будаж үзэх чинь гэж. Энэ зургийг гаргах чи те дараа нь. Тийм, одоо зургийг нь чи тавьчин тийм. Та нар хараарай. Макс ерөөсө будаж байгаагүй. Тийм, одоо яаж ингэж будах юм бүү мэд. Гэхдээ би ер нь бол ингээ аймар хичээнэ гэж бодож байгаа. Хичээж яг адилхан болох гэж оролдоно. Гэхдээ үсээ ингээ хойшлуулад өгөө. Зөв тэгч. Гол нь гэхдээ надад цэнхэр өнгийн тэн авахгүй. Би нөгөө нэг зарим ингээд нэг ашигладаггүй будагнуудаа юу яатсан. Тэгэхээр энэ basic хэрэгтэй юм байна. Би энэ basic энийг яаж хэрэглээд удаагүй л. Шахаад. Жон Саймул гэсэн юу гэсэн юм бэ? Солонгос base анх удаага хэрэглэж үзсэн. Ногоон өнгөтэй биш те. Тийм. Хэр их хийх. Наа чи нөгөө нэг юм өнгийн юу яадаг. Минийхээр заавар хэлж болох юм болох юм. Бүгд. За яах вэ? Base гэж юу билээ? Нөгөө нэг арсыг хамгаалдаг. Одоо арьс foundation хоёрын чинь дундуур нь нөгөө нэг давхарга үүсгээд хамгаалж өгдөг гэх юм. Над энэ өнгө нь болохоор аха 50 өөр л мэт. Гоё. Яа. Массаж хийлгэж байгаа юм шиг байна. Аа. Энэ чинь tone control дутчихлаа. Дутцаа? Тийм үү? Харин аймар жоохон түрхдэг шүү дээ. Миний арай аймар их аваад ирсэн шээ сая. Тийм. За. Нүрээ будаж хааж байгаа. K-pop star болно шүү дээ. Болчихно. За, base тавьсан ингээд нэг нь жигэд те та нар ингээд гоё хураануудаар ингээд гоё массажлаад арьсандаа шингээгээд те ингэж хий. Би заад өгчээ. За, дараачих нь болохоор энэ бас адилхан foundation юм уу? Үгүй, уншдаа минь нэр юу гэж. Skin correct. За, энэ нь болохоор ингээд өөг нь дарж өгнө. Аа. Yeah. Хотлоо мэддэг юм шиг. Та хаагуур тарах юм, гараараа тарах юм уу? Одоо энийг болохоор ядам хуруугаар тараачихна. Яагаад гэвэл энэ амархан болохоор чинь. Ингээд. Харин эрүүл нэлээн өөтэй байгаа та. Би уг нэг foundation хэрэглэдэггүй байсан шүү дээ, гоё арьстай байхдаа. Жирэмсэн болоод эрүүгээр аймар их юм гарцсан. Хуурайшаад. Эрүү хамар. Энэ dark нүднийх нь дор нэга dark spot-ыг ингээд дарж шагаар та нар. Зөв зөв. Ой, тэр гэхдээ дажгүй харагдсан юм. Тийм. За. Дараачих нь болохоор foundation ингээд жоохон foundation. Харин наа чинь зүгээр татна. Зүгээр татах. Би наадахыг чинь биш үү? Энэ foundation-ы багсаар түрхэж болно. Эсвэл би энэ cushion-ийнхаа юугаар sponge. За, энэ cushion-ийнхаа түрх нь яад бол зөндөх эмэгтэйчүүдийг тэрхийг харчихсан. За, наад чинь хангалттай байх та. За, тэнгуүтээ. Энийг болохоор нийт дээр нүүр янз. Сая өөр өөг нь дарсан болохоор. За, ингээд нэг Оо. Ямар аймар Харин foundation юу сайн арилдаггүй гэсэн. Одоо яана? Би бүр будаж эхлэхээс өмнө хэлсэн те. Харийнхаа хувцсан дээр асуугаа гэд. Энэ чи жоохон асгаж ш. Гэхдээ яг. Энэ бол жоохон юм байна. Гайгүй баха. Ингээд. Наадах лугаа ингээ гараа хийгээд үз дээ хуруугаа. Тэг чад түрхээд үз. Аймар хойшлолтой юм би. Тийм. Тэр гоё яагаад зү. Одоо ингээ гоё жигэд харж байна. Мм. Foundation done. Харж байсан зураг дахиад хараадах юм. За, хацрыг нэг жоохон pink болгочихъя те. Энийг одон энийг хэрэглэж явах нь харж байсан өмнө. Юун дээр нөлөө уруул, хацар хоёулан дээр. Наа чинь хоёуланд нь хэрэглэж болно л доо. Эсвэл энийг хэрэглэж болно те. Энэ чинь нүдний тань, энэ highlighter. Highlighter. Энэ юу штэ? Сүүдэр тавих юм уу? Жоохон тураах юм уу? Ингээд. Энэ чинь сүүдэр байхгүй шин. Наа чинь тавьсан байгаа харин хамар мамар зурган дээр нэг харагдахгүй. За, одоо тэгэхээр change of plans, одоо сүүдэр тавина. Энэ юм уу? Гурван өөр өнгөтэй байна. Жоохон dark юм. Тэгчээж сүүдэр л шүү дээ. Бас ингэх мэдээд байна. Чи яаж мэдтий гэхдээ? Help. Instagram Reels-ээр бага юм юм яваад идэв шүү дээ. Тэгээд нэг хаяа ингээд сонирхоод үздэг л байхгүй та. За. Okay. Яг та. За, одоо хамарных нь энэнгээр нь болчих. Урд гоё хоншгор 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 хамартай болгоод юм бэлээ. Үгүй шүү дээ. Хоншор юу гэдэг вэ? Шонтгор. Шонтгор гоё. Урд шонтгор хамартай. Highlighter done. Одоо гоё гоё lip-ийн аймар гоё pink, soft pink өнгөтэй. Нэг pink байх хэрэгтэй. Энүүгээр будчих юм уу? Энүүгээр будаад тэр энүүгээр давхарлах юм уу? Ингээ гоё саатайгаар. За, тэгээд. Наад чинь бас будаж болно шүү дээ. Гарч ийн үү? Гарч ийн үү? Ягаан болсон уу? Хүү, ямар аймар ягаан болж. Харъя та. За, дээд талын жоохон ягаан болохгүй. За, одоо шүү дээ те. Наадах чинь Тараа. Тараа. Юугаар вэ гэхлээр хуруугаар. За, тэг гялс тарахгүй бол энэ хатчихдаг билээ. Харин тарагдахгүй байсан гялс тарахгүй бол. Тарж гинүү? Тарж тарж. Аймар гоё. Хөөе, би аймар гоё гэдэг шүү. Үнэнээс. Тийм. Эмэгтэйчүүд сурж авах. За, одоо штэ гоё гоё glossy гоё амьд амжруулна. Damn. I'm good. За. Янз. За, одоо харж байна. Glossy lips. За, moving on. Одоо гоё цагааныг нь энэс цагааныг нь хэрэглэнэ. Тэг оруул. За. Энэ болохоор гоё өнгө оруул. Бас Dior-ын нэг юм өнгөлөгч байна. Улаан pink болгосон юуныхаа яг дээгүүр нь ингээ явуулаад. Blush-ныхаа юу? Тийм, тэгж байж ингээ гоё ингээ contrast, хоёр өнгө contrast болж ингээ гоё илүү харагдах байх гэж бодож байна. Яг тэр хамрынх нь үзүүр дээр ингээ явчих. Highlighter би яаж ингээ зарим юмнуудыг мэдээд байна гэхлээр штэ тэр I was in AP art, одоо advanced placement art байдаг байсан. Art-аар сурах байсан. Тэгж болоод ингэн болов. Нээрээ хөмсөгний доор жоохон тавиад байдаг шүү дээ. Nice. Хайр нэгтээ нэг аймар тавьдаг бодолтой. Зүр зүр. Энэ чинь 2000s, early 2000s makeup, okay. Энэ чинь K-pop star болох гэдэг шүү дээ. За, одоо this one's done. Одоо хөмсгнүүд үлдлээ. За, хөмсгийг гоё будчихъя. За, where's the эднэрийн нэг нь тэ. Аа. За. Харийнхаа хөмсгийг аймар нарийнхан урт зурах юм байна да тий. Нэг ингээд зүгээр л будчих тийм үү? Ингээд зураад. Тийм. Тэгэнгүүтээ доторх нь ингээ яах юм. Тийм. Тэгэл дараа нь самнал. Тэгээд дуусгач тийм үү? Самнаараа самнчихдаг. Харин ингэх ёстой юм. Энэ ямар юм? Болж байна уу? Би шаралта. Тэгээд гоё уусгаад анхны гэхэд бас дажгүй байна. Хүн ингэ нойр нүдэнтэй нүр амдаа хүргээд байсан чинь нойр хүрдэг шүү дээ. Нойр хүрээд байт юм биш. Би ерөөсөө тэгж үзэж байгаа. Харъя та. За харуул та. Болж байна. Энийг гэхдээ энэ талын ингээ гаднах хоёр талыг ингээ бүр илүү нарийсгах ёстой юм шиг байна. Даанч чадахгүй. Үсэг нь одоо түгээд автал авах ёстой юм. Тийм. Авалтай нэштэй гэж. Харин тийм. Тэгж яг тэрийг хэлэх гээд байгаа даанч хэлж чадахгүй. Авалтай нэштэй гэж. За одоо дараачийнх нь болохоор за эхлээд нүдийг будчаад дараа нь eyelash нь хийх юм шиг байна. Тэгсэн нэлээд амархан харагдаж байна. Тэгэхээр тэн байх болохоор харандаагаар Тийм үү? Одоо энэ зургийг харуулна шүү дээ. Гаднах тал нь энэ хэсэг нь ингээд бүр dark, тэгэнгүүтээ нааших тусам ингээ илүү light болоо явчих чинь. Тэгэнгүүтээ энэ хэсэгтээ жоохон highlighter-тай. Нүдээ юу яадаг гэж юу? Цэнхрээр биш улаанаар буддаг гэж юу? За эхлээ харуулж. Одоо энэ байгаа байдал нь одоохондоо нөгөө уусгаагүй байгаа шүү хүмүүсээ. Битгий сандраарай. За. Одоо хуруугаараа дахиад уусгахаас бараг энэ хэрэглээ энэ цаан бас биш үү? Highlighter-аараа тэг тэг өөр л. Наа чинь бас нэг аймар цагаан гарахгүй байгаа. Бийж. Одоо яг ингээд нэг цагаан юм байсан бол зүгээр шууд Тэгвэл highlighter-ыг ашиглахгүй та. Нэг нэг уусаж өгөхгүй аймар dark Харандаа болохоор юм. Гардаг. Тэр нь бас энүүгээр ингээд уусгах гээд үзэх юм уу ингээд. Тийм. Би дараа нь чамайг чи дараа шиг бодоод байгаа уу? Дараа. Харъя та. Болж байна. За. Одоо энэ нэг хар eyeliner-ыг хэрэглээд жоохон хар өнгө оруулах бол арай Үүнд бол нэг нүд мүдэнд нэх аймар хар өнгө байхгүй зүгээр аймар dark болсон юм шиг. Цэнхэр гэж үү? Аа. Хөнгөн зурдаг гэдэг л дээ. Та нар юу гэж бодож байна? Ямар хаа Catwoman шиг харагдаад нөгөө. Нөгөө Egyptian pharaohs нөгөө эмэгтэйчүүд байдаг шүү дээ. Египтийн. Аа. Тэр үед тэд нар шиг харагдчих. Гэхдээ not bad тэ. What do you guys think? Энийг одоо жоохон уусгах гэж оролддог юм байна. Бүх юм уусгаал гоё болж байна тэ. Миний харин гарны хуруун дээр чинь бүр бейснээс эхлэл бүх яг дараалалаараа яваад байгаа юм шиг хуруун дээр. Арай гайгүй, арай гайгүй. Тэгээ хурдан яваад байна. Хурдан хийгээд байна тий. Бодсон уу? Тийм үү? За окей. Окей, not bad. Болцсон аа. За тэгэнгүүтээ одоо шүү дээ нүдэн яг болоо. За би энийг яаж эхэлдэг? Самуусыг хийж байгаад авчихна. Мөн үү? Самуусыг хийн дотор. Ингэ. Oh my God, ямар аймар юм бэ? За. Би нэг сармусын оруулсан шүү. Ой ой, хайраа шууд татах юм. Би онгойлгож чад. Онгойлгож татсан шүү дээ. Онгойлгож татсан шүү. Энд чи нэг сармус явж байна. Уучлаарай. Би хийх ёстой шүү дээ. За би ч уучлаарай. За харъя да. Болсон уу? Шишэтогийн ийм дэрвэлэгч аймар сайн дэрвэлэгдэг гэсэн шүү дээ. Одоо тэгээ тэрийг авах гэдэг. Үгүй зүгээр хэлж байна. Дараа нь авч ирэхээс харин Шишэтогийн гэхдээ энэ дэрвэлэгч ганцхан дэрвэлэгч нь гэхэд үнэтэй. Сармусаа будах юм шүү дэрвэлэгдсэн юм чинь. Харин яагаад харагдахгүй байна гэсэн. Одоо eyelash-ын будна. Гоё dark. За. Харин яг чам шиг царай гаргаад байгаа. Усныхаа энийг авчих юм. За надад авчих. Одоо будаад дууссан юм чинь. Харъя та. Come on, guys. Гоё наа. It actually looks really good. Аймар гоё харагдчих. Харин нэг зургийг аваад. Одоо. За, урд. Пүү. 20 за. Үгүй. Юм аймар. Гоё л шүү. Ямар вэ? Гоё нөө. Үнэнээсээ гоё доор яг ямар хуу байгаа юм ингээд бичээд хэлээд өгөөрэй. Би тэгээ дараа нь I could try again. Hopefully I'm better. Намайг ч дараа нь будаж магадгүй тэ. Бодоо. Өөрөө бодох гэдэг. Намайг бодно тэ гэж. Гэхдээ гоё юм байна. Гэхдээ анхны удаа гэхэд дажгүй л байгаа тэ. Надад ёстой таалагдчих. Би өөрөө ч нүдээ юм хоёр адилхан будаж чаддаггүй шүү дээ. Миний хоёр нүд өөр жоохон өөр болохоор. Гоё юм. Энэ бичлэгийг үзсэнд баярлалаа. Тэгээ гоё дараа нь илүү гоё санаанууд байвал доор бичээд ч юм уу те бид хоёр л яаж хийшээ хэлээд тэгээд бид хоёр хийнэ. Тийм тэрийг чинь ингээ гоё хийж туршиж үзэж болно. Тэгээд leave your comments down below. Тэгээд үзсэнд баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye bye.